За, тавтай мөрөл, буцаа тавтай мөрөл энэ удаагийнхаа бичлэгээр дахиад Clothing Hall 2. Хавар зуны Clothing Hall 2. That was weird. That. Зя. Юу авсан бэ гэхээр айгуул нь цагаан юм авсан. Энэ би угаасаа яг ингээд 100 болохоор цагаан өнгөнд амар дуртуулчдаг байхгүй юу? So. You know. Yeah, тэгээд зараагаас, арицаагаас, тэгээд шиенээс нэг хэд юм авсан. Бүгд ингэ харуулъя. За хамгийн ихэнд би таадад энэ өмсөж байгаа цамцаа харуулчих гэж бодлоо. Энэ маань штэ self материалтай надад яг юунд таалагдсан бэ гэхээр ингээд аюугай тийм битгэд би ч аюу өөрө жижигэн штэ. Аюугай тийм мөрн аюугай таарсан. Тэгээд дээрэс нь надад энэ ингэр энэ захан аюу таалагдсан. Захан өөр юунуудыг бодвол цамцуудыг бодвол энэ арай урт гэх юм уу? Арай сүртэй харагддаг. Тэгээд дээрэс нь юунаас аюу таалагдсан. Нэг юу төглөө. Юу төглөө. Where is the call? Юу төглөө. Окей. За дараа санах бах. Гэхдээ надад энэ нь таалагдсан. Айгүй өргөн. Өнгөн нас айгүй дажгүй. Заараагаас авсан. Миний ер нь л өштэй миний юу гэвэл харьцаа гинэ. Миний авдаг хувцсны сайз гэвэл ер нь бол extra small. Extra small байл би extra small-ыг авдаг. Заримдаа яг small, заримдаа таардаг. Гэхдээ ер нь ихэнхдээ extra small байдаг. Ялангуяа Zara дээр бол extra small. Small бол арай том болоо авчдаг. So Emma's extra small. Тэгээд зам мэдгүй миний бол аюу тийм гоё. Ер нь бол иймэрхүү silky material-тэй хувцснууд аюу гоё тийм dressy харагдуулдаг юм шиг санагддаг. Зүгээр л өдөр тутам ч гэсэн арай жоохон dress up хийцэн. За хоёр дахь маань болохоор энэ yearbook. Зуны өнгөтэй жоохон ногоон шаргал цэнхэр өнгө холилдсан. Өнгө нь надад таалагдсан. Дээрээс нь амир тийм урт биш. Өдөр нэг юу таалагдсан. Айгу хөөрхөн. Зум өмсгөл айгу хөөрхөн санагдсан. Энэ new baby forever 21 манаас авсан. Би ер нь forever 21 дүүтэйг ордог. Манай дүү 12-т. Тэгээд тэнд орохоор айгу янз бүрийн хөөрхөн өсвөр насны хүүхдийн хувцснууд байдаг, хайхгүй. А би уул нь бол штэ. Өөрөөр ер нь бол нэг их юбэн өмсөд байдгүй. Дээрээс нь палаж өмсөд байдгүй. Ер нь бол байнгын шорт юм уу, байнгын өмд өмсдөг хүм байхгүй юу? Тэгсэн чинь энэ зунаас жоохон эмгтээлэг болоод илүү палаж сонирхоод, илүү юбэг сонирхоод байдаг болсон суу. I don't know. Энэ tennis skirt дотроо юутэй? Дотроо шорттэй. Tennis skirt. Эн би нэг бас нэлен бодож байгаа авсан. Энэ миний нөгөө нэг дуртай брэнд гэдэг Арицагээ байдаг. Тэр брэндих. Тэгээ дээрэс нь би нөгөө нэг extra small биш. Extra small-ыг авахгүйсэн чинь зарагдчих дууссан. Тэгээд 7 сар лөө 8 сараас нааш дахиж үйлдвэрлэхгүйгээ дахиад гаргаж чадахгүйгээ вебсайт дээр тавьсан байсан. Тэгэхээр нь би extra small-ыг аваад тэгээ жоохон томдоод харам би энэ хоёр талаас нь хасцсан. So yeah. Одоо яг таарч байгаа. Тэгэхгүй би нэг яг ер нь бол хинхтэй юбэг авахар дандаа дээгүүрээ томдоод өгөх байхгүй юу? Тэгээ би ер нь бол нэг юбэгийн төрөмсдгөө. За энэ арицаагаас авсан. Тэгээ би энэтэй цуг дээгүүрээ би юм сий гэж бодсон гэхээр here эн бас цагаан өнгөтэй. Би угаасаа танд хэлсэн айгүй их цагаан юм авсан гэд. Эн арицаагаас бас авсан. Арицагийн Sunday Best гэдэг дотроо юм юутэй байдаг. So саяны юу болохоор арицагийнх тгсэн мөртлөө TNA гэх брэндийнх, Emma's арицагийнх тгсэн мөртлөө Sunday Best гэдэг брэндийнх. За хоёр өөр брэнд гэсэн мөртлөө арицаа байдаг. So энэ болохоор 2XS гэдэг XX small гэсэн. Extra small.
тэгээд дээрэс айгуу дайчуу. Айгуу дайчуу гэнэ. Угаасаа юу айгуу тийм. Зөөлхөн, нэмхэн. Угаасаа манай энэ Texas зүүн бүр амар халамжилдаг байхгүй юу? Сүр. Болж дүүгэл нэмхэн уцлахгүй бол. Энэ Шиенэс би нэг дахиад нэг боромгтой юм авсан. Ингээд өчтөг. Хойгоороо бас онгорхоо. Тэгээ мэдгүй зүгээр би бас нэг Шиенэс аягүй олон хар юм авсан болохоор жоохон өнгөө солимор санагдаад бор өнгийг авсан байгаа. Ингээд миний хоёр дахь бор топ боллоо. Айгүй зөөлхөн материалтай угаасаа эзлэв. You can tell cheap. I was нэг хямдхан материалаар хийсэн гэдэг нь угаасаа мэдгэж байгаа. Гэхдээ зүгээр л энэ зуны style гэх юм уу? Нэг сар өнгөтэй юм уу? Цагаан өнгөтэй ослуулах хөрх юм. Нүд өнгөтэй ч юм уу? Ослуулах хөрх юм. Санагдсан. За, дахиад нэг цагаан юм байна. Энийг би нилээд өмссөн жоохон хар бичлэг хийхээс өмнө дискгүй юу атсан. Заарагаас энэ шорт авсан, цагаан шорт авсан. Уул нь би заарагаас нэг иймэрхүү цагаан шорт байдаг надаа урд нь жил авчлаа. Тэгм ночлоо. Тэгээд хамгийн гол нь дээгүүр тамдаадаг байхгүй юу? Тэгээ өмсдөг. Энэ мань болохоор яг дээгүүр надад таардаг. Арцмаар нь болохоор 32 гээд US-ээр болохоор 0 гээд. Нэг юм жоохон Милен шорт хагуураас жоох милен шорт гэхдээ яг дээгүүрээ яг гоё таарч өгдөг. So I like it. It's cute. Дараагийн цагаан юм нь болохоор амар цагаан юм авсан би нэрээ өмд авсан. Бас зараас авсан. Уусаа энэ жил зараа надаа юу талхтад байгаа. Тэгээд энэ маань болохоор high waisted тэгсэн мөртлөө өргөн. Тэгээд дээрээс нь дээрээ in distressed. Гэтэ хамгийн гол нь зарыгийн өмднүүд айгүй урт. Надад л айгүй уртдаг. Би өөрөө 1 м 55 см. Тэгэхээр нилээн урт доороос нь тайрахгүй болохгүй. Доороос нь одоохондоо тайраагүй байгаа. Гэтэ яг дээгүүрээ бэлхүүсээрээ хамгийн гол нь таарч байгаа. Тэр нь надад таалагдчихж байгаа. Тэгээд угаасаа энэ зүн би яг нэг иймэрхүү өргөн өмд авъя гэж бодож ирсэн. Тэгээ яг цагаан өнгө нь алтаа. Асан байгаа. Тэгээ чи би чи юу ясан юм бэ штэ? Forever 21-аас дахиад нэг юм авсан юм байна. Энэ өмд энэ амар урт. Тэгтээ хамгийн гол нь надад материалын амар таалагц амар зөөлөн тэгээ lag stretchy. Тэгээ мэдгүй би юурээс нэг хээтэй сүртэн надад ер нь бол хээтэй хувц байдгүй. Тэгээд энэний хээ надад таалагтаад хар цагаан аюу тийм зуны хээ санагдаад энийг авсан байгаа. Дээгүүр нь янз бүрийн цагаан ч юм уу хар топтэй өмсч болно. Actually би энийг эртээ энэ топтэй өмсөх гэж авсан. Yes, Shein-ээс бас энэ харыг авсан. Ингэж уяад тэгэхэд ингэж ойдаг мөрн гардаг бас ийм топ байна. Бас хойдлон гөрхө. Тэгвэл энэ манай угаасаа Texas амар халуун болдог байхгүй юу? Зөв сөв. Айл болвол нэмгэн, айл болвол жижигхэн хуц. За энэ чараа бас яг цагаан гэхэд цагаан биш заяа. Жохон цагаан дүү. Гэтэ өөр өрөнг орсон. Энэ цагаан ягаа ногоон цэнхэр гэд ийм цанц байгаа. Энэ би large нь авсан шүү. Хамгийн гол нь би яадаг вэ гэхээр яг ийм цанц нь амар дуртай. Тэгээд томдуулж албаар томдуулж аваад dress алгаад өмсчихдэг. Би угаасаа нэг намхан болохоор энэ маань урттай. Тэгээд яг ингэ dress талааж болдог байхгүй юу? Тэгээ нэг айгүй хөөрхөн тийм янз бүрийн бүстэй ингээд зүүчгээр зом бол айгүй хөөрхөн dress. Тэгээ угаасаа би яа бүгднийх нь линкийн доор нь тавьчихсан. Үсээ. Би нөгөө нэг яг хамгийн сүүлийн юун дээр хол дээр тад тэр нөгөө нэг хамгийн ихэнд үзүүлсэн хоёр улаан шаргал
address гэсэн мэтлээ дээгүүрээ цамдтай юу нэг линк нь болохгүй байна гэ. Аюу олон хүмүүс надад Instagram дээр битсэн. Тэгсэн чи харин зарагдсан байлээ. Би уулна линкийг тавьсан. Тэгэхээр бад яг зарагдаа дууссан хааж байхгүй байлээ. Энэ удаагийн хоолны юм аа. Линк нь бол гайгүй олдчих واخ гэж бодож байна. So this one got it from Zara too. Нэг палач авсан. Бас Zara-гаас авсан. Энэ болохоор яг улаан өнгөтэй. Би нэг юуныхаа найз сахан wedding дээр очих, хурмандны очих байхгүй. Тэгэхээр энэ палач юмсэй гэж бодож авсан. Тэгээд арцмаар нь болохоор extra small. Би ер нь бол улаан өнгөнд амар төртэй. Тэгээд дээрээс нь материал нь айгүй таалагдаа. Яг ингээд биеийг, борцыг бас айгүй гайхдуулдаг юм байл. Эм палаж маань заарад бас айгүй олон өөр өөр өнгөтэй ирсэн. Хар байгаа, шаргал байлээ. Бас ягаан өнгөтэй байлээ. So ягаанаас айгүй хөөр харагдчихлээ. Бас ногоон могоон ингээд янз бүр өнгөтэй. Хамгийн гол нь юу н галб нь айгүй гоё гарч өгдөг энэ dress-ийн. Би юуг нь ягаад оногийн дэвшлүүлээ. Дээрээс нь хөхний хэсгийг би арай жоохон хумаад орчихсан байгаа. Тэггүй л дээгүүрээ жоохон томдоодсон. So here we go. Хормын dress. Шиенэс анх удаага. Дотор нүц. Захиад ирсэн. Set is like a lingerie set. Улаан өнгөтэй. Улна амар хөөрхөн зав. So cute. It's cute, right? Small. Хэрцмэн small. Ингээд set. Тэгээ дээрэс нь мэдээж аюутайгаа underwear тагаа. Дээрэс нь юутай. Stocking тэрдэг. But данч style нь хөрхөн арц юу маань хөрхөн. Гэтэ яг энэ хөхний хэсгээрээ одоо яг энэ нэг хөхний нөгөө доотлын юу байдаг та төмөр эм маань айгуу сонин тийм тэр тэгшгэн гэн. Уул нэг жоохон ингэж ирдэг дээ тий. Жоохон. Тэгээ ингээ ирэхээр мэдхгүй ерөөсө таахгүй лээ. Амар сонин. Биэндээ айгуу санаа харагддаг юм билээ. So just wanna let you know хэрвээ Shein-ээс янз бүрийн lingerie авах чийвэл жоохон бодоорой. Би анх удаагаа цахилж үзсэн тэгээд надад таалагтаагүй. Я дараагийн бас нэг Shein-ээс авсан юм болохоор усны хувцас бас анх удаагаа усны хувцас цахилж үзсэн. Гэт усны хувцас хүмүүст харуулж байгаа шин тээ. Энэ бас I mean юун хөрхөн, өнгөн хөрхөн. Тэгээ жоохон падтай. Данч мэдхгүй. Бас л айгүй санаа харагдчихлээ. Миний хүүхд чичгэн болохоор юм уу? Айгүй санаа харагдчихлээ. Гэхдээ надад доотл нь таалагдсан. Хэвэн айгүй хөрхөн. Хатлан ч гэсэн cute. Бас ийм бас юм юу аса. Би чинь теркомерко өмсдгүү хүн шүү дээ. Ерөөсө юу бүгэн бүгд теркомерко өмсдгүү хүн. Тэгээд анх удаа теркомер үзлээ. Тэгтээ яг энэ терконы юунд халагдсан бэ гэхээр энэ дээрээ бичгтээ надад бичгэнд халагдсан. Юу гэсэн бэ лээ? Follow your dream or something like that. Тэгээд зүгээр ингээ хавхаар терконад нэг тийм сонирхолтой биш. Тэгээд дээр янз бүрийн гоё хэмээтэй янз бүрийн бичгтээ бол it's cute. Тэгээ энэ айгуу талхигдсан. Хөрх юм блэ. За. Хамгийн сүүлийн хоёр зүйл нь болохоор энэ зүүн хоёр гутал авсан. Нэг нь болохоор энэ. Оо би нэр гутлын сайз 5 энэ хийхээр 5 Монголоо 35 гэсэн үг үү? 35 өмсдөг. Айгуу жижиг өмсдөг. So энийг Aldo-гоос авсан. Би яг ингээд дээгүүрээ ер нь бол нүд ч юм уу цэвэрх нэг юу өнгөхгүй юм пластик юутай гутал хайжсэн. Амар тийм өндөр биш үсгийн айгүй алхахад айгүй амархан үсгэтэй. Тэгээ ямар ч хувцсан дээр айгүй цэвэрх харагддаг. Дээрээс нь хөлийг гой урт олгож харагдуулдаг гэсэн. Cute.
энэ зам би бүр яг нэг цагаан утлаа авъя гэж бодоод захгүй юу. Тэгээ хайчаж агаад энийг олсон. Sam Edelman гэд бас миний дуртай брэнд. Айгу тийм зөөлхөн материалтай байдаг. Энийний энэ цагаан өнгөтэй бас Kitten Heel гэд ер нь бол өндөр нь нэг 3 5 ч юм уу. 4 арай хүрхгүй 3 5 тагаа ха. Бас айгу хүлтвтэйхэн. Өрхөн эмгтээлэг. Цагаан өнгөтэй болсон. Бач би нөгөө тийм өсч. Цагаан цагаан тэгээд дуутмаа юм харах гутал авсан. Тэгээд зоны гутал одоо тарих чадахгүй басан. Энэ удаагийн маань хоол ингэ боллоо. Дахиад хуцахаар хэдүүлээ дахиад хоол ийнэ за. Би одоо дахиж авахгүй гэж худлаа хэлэхгүй үгүйсэн авахлах л та. Тэгээд дараагийн clothing haul бичлэгээр уулзъя. Bye.